Сайн байцгаана уу? Та нартай энэ өдрийн мэндийг хүргье. За багш нь бүжгээ зааж эхэллээ. Багш нар маань хүүхдүүдэд заахтаа толны тусгалаар заана. Багш нар зүүн гар зүүн хөлнөөсөө эхэлнэ. А хүүхдүүд маань баруун гар баруун хөлнөөсөө эхэлж заана. За багш эхлээ заалаа. 1 2 3 4 5 6 7 8. За хоёр дахь хөлгөн зүүн хөл урдаа, баруун гар дашаандаа, зүүн гар урагшаа. А дигналын чигт ам яг чиг урагшаа биш, дигналаар амнаа. За зүүн гаран дээрээ дөрөв тоо. 1 2 3 4 энийг хийхдээ бугуугаараа эргүүлж хийнэ. За баруун гар талдаа дөрөв удаа. 1 2 3 4. За хоёр гар урд аваад 1 2 3 4. За хоёр гар чиг урагшаа аваад бугуугаараа дойш унгаа чээж бас жоохон дойш унж өгнө. Урагшаа тонгоо 1 2 3 4 5 удаа. За хоёр үлийнхэн гол суугаад хагас суугаад хоёр гар дашаандаа толгой дөрөв удаа. 1 2 3 4. Одоо мөртэй 1 2 3 4. За одоо хоёр мөр зохиод дээш нь өргөө зохино. 1 2 3 4 5 6 7 8. За хоёр гар хажуудаа алдал зогсоод өрөө хоёр удаа зохино. 1 2 3 4 5 6 7 8. За дараагийн хөдөлгөөн хоёр гараа ташааныхаа урд аваад хагас суултан дээрээ явна. 1 2 арай ч хурдан 4 5 6 7 8. За дараагийн хөдөлгөөн хоёр гар хажуудаа зүүн гар хагас нуглаад 1 зүүн хөл дөрөө шилжээд шилжээд зөөлхөн уусаад босныг дөрөв удаа. 1 2 3 4 5 6 7 8 1 2 3 4. За одоо зүүн өршин тавиад гараа хагас хатгаад юм хагас атгаад ингээд зайтай барина гэсэн үг. 1 И хатгаад тавилаа. И баруун гар зүүн гарын тохооныхоо доор авчираад урдаас хоёр цохино. 1 2 гар солилоо. 3 4. За дараагийн хөдөлгөөн урд байгаа зөөлөө хажуудаа аваад хоёр хөлөө нийлүүлээд хагас сууна. Хоёр гараа чийжнийхээ урд авнаа. За одоо зүүн гараас эхэллээ. 1 мөр цохино. 1 И 2 И хоёр гараа мөрөн дээрээ авчирлаа мөр цохилоо. 1 2 зүүн хөл өөршин тавиад хоёр гараа зөрүүллээ. 1 И дахиад автлаа. 1 И 2 И 1 2 3. За одоо энэ хөдөлгөөнийг дахиад хатаа тийм гараа алдж аваад мөрөнтэйгөө харалдаа чигээр хажуудаа аваад 1 И хагас хатгаад тавилаа. И 1 2 3 4 дахиад автлаа. 1 И 2 И 1 2 3 4. За эмэгтэйчүүд цацал явна. За баруун хөл өргөшин тавиад эрэгтэй лугаа харж эхэлнэ. Баруун гар урд аваад яг хүүснийхээ урд аваад зүүн гараа цацлаа. Сүүгээ авлаа, өргөлөө. Хүбэ. Гарынхаа бугуугаар сайн цацаж өгнө. 2 арын хөл шулуун өлмийг хөжээ. Баруун хөл авлаа. Хөв. Өргөшөөгөө авлаа. Хөв. Бугуугаараа сайн цацаж өгнө. За эмэгтэй цацал явах хооронд эрэгтэй дойшоо суугаад хөлгөөнөө инэ баруун гараа аваад за 1 2 3 4 мөрөө зохиод 7 8 гэж хийнэ. За, цацал сур орох хоёр явдуулсны дараа төгсгөл явлаа. Нэг ёслолоо тэнгэртээ мөрөглөө газар дэлхийдээ залбирлаа. За, ингээд бүжиг маань дууснаа. Баярлалаа.